За асуулт хэсэл өгөх юм аа. Тэгээд энэ ерөнхий хуулийг дагаад ер нь бас хэтэрхий улс төржилт явагдан л да. Тэгээд бид энэ боловсруулын ерөнхий хуулийг одоо 2-3 жил одоо урагшгүй хилцэж байна. Маш олон удаа ажлын хэсэг хуралцсан. Маш олон судалгааг одоо суурийг үндэслэж одоо бид нар бас энэ зүйл заалтуудыг оруулж ирсэн. Тэгээд энэ 80 жил ажилласан энэ одоо ийм хөдөлмөр, ийм одоо үнцэнгүү болж хувирж байгаад бол бас харамсаж байна. За ялангуяа би дамжны гишүүнийг одоо бас ингээд хэтэрхий хэм цөмөрсөн одоо тийм тоглолт хийгээд байгаа мó гэж ингэж одоо харж байна. Ягаад гэвэл та байнгын хорон дарга байсан хүн. Өөрөө байнгын хорон дараа ажиллаж байсан. Ингэж байхдаа одоо өнөөдөр их сая их л одоо энэ эндэр дээрээс санал дүгнэлт төр ингээд нүг хэлээд нэмээд уншчихдаг ийм одоо дэг байдаг юм уу? Та өөр нь өөрөө энийг юу гэж үзэж байгаа? Хоёрдугаарт англи одоо энэ ажлын хэсгийг таахлаад явж байгаа. Таныг одоо маш хичээл зүтгэлтэй бас одоо их идэвхтэй ингээд ажиллаж байгаа гэчих юм бол хий хөнгөө харж байгаа, ойлгож байгаа. Таны гадаа дотоод боломжсрол эзэмссэн энэ одоо олон боломжуудыг чинь бид нэр ашиглаж одоо бас энэ байнгын хорооны гаргас одоо ажлын хэсгийг ахлуулад ингээд явуулж байгаа гэж бас ингэж ойлгож байгаа, дэмжиж байгаа. А гэхдээ одоо энэ хууль эцэлэн батлагдаагүй байхад гарч мэдгэл хийж ингэж нийгмийг одоо бас хуваан талцуулах ийм шаардлага байсан юм уу гэж ингэж бодож байна. Гишүүд шуугилдаж байна, аргагүй. Талцсан хуваагдаж байна, аргагүй. Яагаад гэвэл энэ хуулаа бас уншаагүй байна. Энэ хуулинд ерөөсөө англи хэл заах заахгүй тухай ямар нэгэн байдлаар байнгын хорооноос санал дүгнэлт гаргаад ингээд санал хураалгахсан зүйл огт байхгүй. Мэдээж хэн бүхэн ойлгочих. Англи хэл дэлхийн хэл мөн үү? Дэлхийд гарах мөн үү? Англи хэл заах заахгүй тухай ямар нэгэн маргаан энэ дотор огт тусаагүй. Ийм саналын томьёолоор бид санал хураагаагүй. Та бүхэн мэдчихэж байгаа. Тэгэхээр ер нь бол бас энэ хуулаа жоохон судалж хуйла бас мөн дээрэс нь одоо бас энэ зүйл заалтуудаа бас харж иж бас ингэж нийгэм рүү одоо гал тавих хэрэгтэй гэж бас ингэж хэлхийг хүсэж байна. За мэдээж одоо бид нар бас энэ их орныхоо ирээдүйг одоо ингэж энэ одоо хуйлаар одоо боомлоод байгаа зүйл бол огт байхгүй маа. Тэгэхээр байнгын хорон дээр ямар одоо зүйл заалтаар одоо саналын одоо томьёолоор санал хураасан бэ? Яагаад нэг 7-8 гишүү одоо ингэж энэ саналыг дэмжснээр одоо буруутаад ингэж өнөөдөр нийгэмд чичлэгдэт байгаа юм бэ гэдгийг одоо бас нийгэм мэдээж тодорхой хэмжээгээр харж байгаа байх гэж бодож байна. 6-гийн 7 дээр л байгаа энэ заалт. Энэ заалтанд юу гэж орж ирж байгаа вэ гэхээр сургалтын байгууллагад судлах гадаад хэлний сургалтын үндэсний хөтөлбөр үзэл баримтлал заасан хэл байна л гэж. Үндэсний үзэл баримтлалт чинь өөрөө англи хэл байна л гэж ингээл байж байгаа. Энэ ямар нэгэн байдлаар утга алдагдуулсан юм уу? Энэ томьёолол дээр л бид нар одоо өөрчлөлтийн саналын томьёол одоо гаргаж ингээд санал хураалгасан ийм явдал болсон. Үүнийг одоо ямар нэгэн байдлаар ус төржүүлээд англи хэлийг заах гэж байна, заахгүй гэж байна гэд ингээд ийм одоо санал хураалт болоогүй гэдгийг аль биесээр бас хэлхийг хүсэж байна. Дээр нь одоо 1-р ангиасаа заах гэдэг юм уу, 3-р ангиасаа заах гэдэг юм уу? Ийм томьёол бол огт энэ одоо ерөнхий боловсруулын энэ ерөнхий хуулийн дотор ерөнхий боловсруулын энэ ерөнхий хуулийн дотор бол огт байхгүй гэдгийг одоо бас аль биесээр ингэж хэлхийг хүсэж байна. Тэгээд ер нь мэдээж одоо англи хэл цаашаа аваад явах энэ одоо хуулийн дотор байж байгаа одоо зүйл заалтуудаа бид нар бас дэмжиж явна. Англи хэл заан гэдэг бол бид нар бас дэмжиж чаш бүгдээрээ л дэмжиж байгаа. Энэ ойлголтын зөрүүгээ нэг талд нь гаргаж өгөөч ээ. Нийгмийг одоо хэтэрхий их одоо ингэж одоо богшлтна. Ингэж одоо бас галлах ямар хэрэгтэй юм бэ? Тэ.